Зүгээр эвгүй л. Оо, нэг гоё аваа юм. Уул нь бүгд байгаль юм. Өө, нөгөө орж ирэхгүй юм шүү дээ. Ерөөс. Болж байна, болж энэ чинь юу хэрэгтэй юм. За. За, чаас чам сурч. Аа, бүр. Гажиг байгаа үстэй. Анх удаа ийм сонин гоё хайрлаа. За, за. Хаашаа? Сант сургууль руу. Санта. А, циркийн дотор уу? Харуул. Харуул ахын тэмдэг, тийм ээ. За. За, танд энэ өдрийн мэнд хүргэе. За. Та нэг ийм учиртай машин суучлаа та. Энэ Монгол жолооч гэдэг пэйж хуудсын машин байгаа манай. Таныг үнэгүй хүргэж өгнө. Жолон газар чинь. За, тий. Үнэгүй явах. Үнэгүй явна гэсэн үг, тий. За, баярлалаа. За, тэгээд дээрэс нь одоо нэг ийм сэдэв сонгоно за юу та. Цуглана гэсэн үг. Тэгээд тэр сэдвийнхаа дагуу мэддэг таван үгээ хэлээд явчих юм. Ойлгомжтой байна уу? За, за, манай тэр таны одоо хожих сэдвийн одоо мөнгийг энэ Tech Vision гэдэг энэ автомашины хар хайрцаг оруулж ирдэг ийм компани байгаа. Энэ компани одоо тэр мөнгийг чи өгнө, шагналын мөнгийг. За, ерөнхийдөө ойлгомжтой байна уу? За. Хариулаа нэг сэдвийн тухай. Одоо эндээс сэдвээ сонгоно гэсэн үг. Тэгээд тэрэндээ тохирсон таван үг хэлээд ингээ явчих юм та. За, тэгээд хариулж чадвал тэгээд мөнгө хожоод яваад байна гэсэн. За, ингээ өнөөдөр та ямар ч байсан үнэгүй хүргүүлэх нь байна. Дээрэс нь ингээд мөнгө хожоод яваад байх нь байна да. За. Бах юм уу, үгүй юм уу? За, ямар ч байсан. Айгуу хаа. Гадаад дуучин. За, нэг таван дуучны нэр хэлээд тэгээд болох юм байна. Britney Spears. За, Britney Spears. Аа, би ч одоо гадаад хэлж тасч байна. Хамаагүй, хамаагүй. Одоо хуучны улсууд бол Орос морос юм шиг шүү дээ. Алла Пугачёва. За, Алла Пугачёва. Аа, тэр тэртэй тэр байсан Киркоров. За, Киркоров. За. Киркоров. За. Түрүүн тэр энэ ч нуг нь орж ирэх гээд байна да. Крис гэрлээ. Нэг англи үг мартсан юм. За, энэ чинь 1 2 3 болчихоо. За. За, Beatles-ийн одоо дуучин гэсэн шүү дээ. Нэг нэгнийх нэрийг хэлчихлээ. Өө, нөгөө орж ирэхгүй юм биш үү ерөөс. Хамтлаг гэхээр Beatles болсон. Тэгэхээр дуучин гэхээр нэгнийх нь ядаж нэрийг хэлчихв. Нөгөө нэг ил үсгээр эхэлсэн нөхөр байгаа. Леонтов гэж орсон юм. За, Леонтов. За. Beatles-ээ болж гин үү? Болж боллоо. За. Леонтов. За, одоо гадаад юм дээр жоохон эвгүүлнэ. Орос чи одоо Аа, тэр нэг хөөрхөн ахмадын дуучныг явуулсан шүү дээ. Мм. Яг тэр. Мм. Нөгөө нэг Оросын дуучин бас нэг Алла Пугачёва. Алла Пугачёва нөгөө Киркоров хэлсэн. За, одоо нэг гэс одоо газар ойрхон олон асуултанд хариулаад байгаа. За, одоо ишээ хэн байдаг вэ? За, юу. А, түрүүний нөгөө Beatles-ийнхаа нэг нь аваад ил үсгээр эхэлсэн нэг нөхөр байгаа та. Джон Джон Леннон. Аа, зүйтэй. За. За, зүгээр. За, энийг хийгээе. За, ингээд 1000 төгрөгийн шагнал авлаа. За, одоо ахиад цуглаад байна та. За. За. Жоох нэгжиж авнаа. Нэгийг авсан уу? Мөнгөний нэгж гэнэ. За, мөнгөний нэгж. Гадаадын одоо мөнгөнүүдийг юу гэж нэрлэдэг юм бэ? Рубль. Рубль. Юан. Юан. Йен. Йен. Төгрөг. За, төгрөг. За, хамаагүй. Динар. Юу лээ? Аа, динар. Я, ингээд тав болчихоо. За, болж байна. За. За, ингээд яваад байна шүү дээ. За. За, цуглаа. Юу яа 2 3 авчлаа. За, ийш буцаа ич. За. За, таван ширхэг ашигт мартмал хэлнэ. Алт, мөнгө, хүрэл. За. Тэс хууль. Тэс хууль. За. За. За, ингээд 1000 төгрөг. За. Болж гинүү? Болж байна. Гажиггүй байна уу? Амархан байна уу? Гадаад юм буучихгүй бол айгуу яваад байх юм дээ. Тийм ээ. Гадаад юм шиг телевиз гэдэг нэ. Телевиз. За, одоо телевизийн таван суваг хэлнэ гэсэн. NTV. NTV. За, UB юу лээ? UBS. Аа, UBS Улаанбаатар. За. NTV, UBS. Үздэг сувгнууд байна уу? Байгаа. Бас ихгүй байна. 25. 25. MN 25. За. 25. MN 9 гэж үү. За 9. 9 чи юу боловсрол. Боловсрол. За өшөө нэг нь. 9 чинь арай өөр үсэгтэй. За. За нэг нь. Нэг нь юу вэ? Мачин. Мачин. За болж байна. За нэг нэг. Ажгүй юу? За. За чи юугаа харцгаарай. Аа би харж байна. Гат тогооны. За таван ширхэг гат тогооны хэрэгсэл байна. За. Пэч. Пэч. За. Шарх шүүгээ. Одоо хоёр нэг. За нэг. Уг нь шарх шүүгээ чинь манай. Юу. За өргөгч болж байна. За цахилгаан зуух. За. Ус буцалгагч. Хайруулын таваг. Хайруулын таваг. За болж байна. За ингээ нэг нэг. За болж байна. Ажиг байгаа үстэй. Хоёулаа хаана очоод нэг очих газар мартчихсан юм. Ганц сургууль. Ганц сургууль. За ер нь үхэж байна. За одоо нэг хоёрыг хариулчих. За. Ой, гадаад улс төрч гэнэ. За гадаадын улс төрч. Билл Клинтон. Клинтон. За. Ельцин. Ельцин. Аа Брежнев. Одоо айгүй хуучин. За Брежнев хамаагүй хуучны. Одоо улс төрч юм. Одоо Путин. Путин. Болж байна. Одоо Америкийн чи юу чинь юм бэ? Оо нөгөө чинь нэр орж ирсэн. Ганц Зеленский. За Зеленский болж байна. За ингээд болж яваад энэ да. Болж шүү. За. Болж шүү. Машины эд анги. За машины эд анги. Одоо энэ машин ямар эд анги вэ? За өрүүл жолоо байна. За. А энэ нөгөө хаад энэ чинь юу гэдэг юм чинь. За энэ юу вэ? Юу вэ шүү. За. Эд анги юу вэ? За одоо толь. Толь байна. За. Одоо ингээд дотор нь сууж явж байгаа юм чинь. Тормоз байна. За. За эд анги орох. За хаад за яах вэ? Я одоо энэ бүс Бүс зүйтэй. За ингээд. За болж шүү. За ингээд. Арай явж шүү. Амархан юм дээр яваад байна даа. Юу гэнэ? Өнгө. Өнгө. За таван ширхэг өнгө. Хар, цагаан, улаан, шар, ногоон. Хар. Улаан. Улаан. Цагаан. Цагаан. Шар. Шар. Ногоон. Ногоон. За болж шүү. За ингээд хожоод яваад байна даа. Аваа явж шүү. За сайхан юм сурч. Харин тий одоо нэг 2 3 гайгүй сурч. Улсын улс төрч Монгол гэнэ. За Монгол улс төрч амархан. За одоо Хүрэлсүх. Хүрэлсүх. Улаан. Улаан. Аа Оюун Эрдэнэ. Оюун Эрдэнэ. Одоо чинь өөр юм. Яна. Алтанхуяг. За. Ямар баг байна. Баг байна. За болж байна. За ингээ хожоод яваад байна даа. Аа Болж шүү. За эргэе. Орос гурав руу орох юм даа би. Орос гурваа. За болж байна. Аа. Жүжигчин гадаад гэнэ. За гадаад жүжигчин гэж шүү. За одоо байгаа юм. Янз бүрийн юм тань хольж болохгүй шүү. Тийм болохгүй дээ. Жүжигчин гэхээр одоо за ер нь Орос руугаа хазаах байлгүй. Аа Орос руу яхах нэр орж ирэхгүй. За хамаагүй хамаагүй. Лавров. Лавров гэдэг чинь одоо улс төрчид өө. Биш ээ биш ээ. Бас жүжигчин байна уу? За за би мэдэхгүй шүү. За Лавров гэж жүжигчин байна. Орос уу? Тийм. За. Аа нэг мундаг би чинь нөгөө За өөр. Нөгөө хошин шогмогийн яасан Оросын хуучны Аа тийм хуучны л улс төр яриад байна шүү. Аа бүр орж ирэхгүй шүү. Гадаадын юм дээр дэвгэх гэдэг нэг. Уул нь бүгд байгаад юм л. Харин тийм аа сандарч байгаа үед ингээд тулцгаараа хүн айгүй хэцүү байдаг. Тийм учраас харин ийм амархан асуулт сонгоод байгаа байхгүй. Техно. За техно. Техно. Нөгөөх нь Лавров гэсэн үү? За Лавров гэдэг чинь би бол мэдэхгүй юм байна. За байдаг юм. Олон олон доо. За. За хамаагүй. За ингээ хоёр болчихлоо юм. Техно болчлоо нэг нь оо нэг гоё аваа юм. Тэр нэр. Бандарчук. Бандарчук байна. Зээ. За одоо хоёрыг хэлчихэл болох гээд байна даа уг нь. За ингээ хэлчих. За Бандарчук гэсэн. Орос голцоо яваад байна. Оросд явж шээ. Нөгөө нэг хөөрхөн бүхэн тоглолтыг мэддэг байсан нэр нь алга. За тий. Регэн. Регэн за. Регэн чинь. Тий жүжигчин. За Америкийн нэгдсэн улсын тий. За хамаагүй болж байна. Жүжигчин юм чинь. Ален Делон. Ален Делон. За болж шүү. За болж шүү. За, ингээд болчих. За, одоо босох газар болоогүй нүү? Арай. Арай болоогүй нүү? Хаашаа? Энэний 5 сар хойш хэлнэ. Тэр байруудын энэ биш. Одоо энэгээр. Энэний цаагуур уу? Энэгээр энэгээр. А, энэгээр үү? За. Чинь цааш ор. За, нэг ир. Оо, энэний 5 сар гэсэн гэнэ. За. Газар усны нэр. За, таван ширхэг газар усны нэр. За, Монголоос хэлчихөө. Гадаадын нэг бол. Одоо тий аймаг одоо энэ Монгол улс дотор газар усны Отгон тэнгэр хайрхан. За, Отгон тэнгэр хайрхан. За, баахан уул нэр. Чигээр яв. Тийш Сонгох Тамир. Явах уу? Тамирын гол. Тамирын гол. За, чигээр явах уу? Хоргын тогоо. Хоргын тогоо. За, болж ш энэ. Иймэрхүү төв гол газар. Үнт. За, Үнт гэж газар байна. Тэр чинь бас юу? За, улаан цутгалан. Улаан цутгалан. Аа, яг болж ш. Та болчихсон уу? За, ингээ болчихсон уу? За, энэ газараа ирлээ. Асуултанд тааштай баярлалаа. За, ингээ хэдэн асуултанд хариулсан байна та? Яа, та ёстой сайн явлаа та. 2 3 4 5 6 7 8 9 10. Ой, ёстой мундаг. За, тэгээ ингээ үнэгүй илчиж байгаа. Үнэгүй илчлээ. Тэгээ 10,000. 10,000-ыг хожчихлоо. Тий. Анх удаа ийм сонин гоё хайрлаа. Хөгжилтэй байгаа үстэй ингээ түгжрээн дотор. За, баярлалаа. Юм. За, баярлалаа. За, амжилт хүсье..